харах хэмжээний тусгай төлөвлөгөөний биелэлт болоод нийслэлд гадна зар сурталчилгаа байршуулахад дагаж мөрдөх журмыг шинжлэн батлах зэрэг асуудлыг хилэлцсэн байна. Өнөөдрийн хурлаар агарын бохирдлыг бууруулах төлөвлөгөө, зар сурталчилгааны самбар хаягжилтийн стандартыг тогтоох, түүнтэй холбогдсон журмуудад өөрчлөлт хийхээс гадна газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд өөрчлөлт оруулах асуудлуудыг хилэлцсэн юм. Газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд өөрчлөлт оруулах ажил өрхийн эрчим хүчний чадлыг сайжруулах ажил багтаж байгаа юм байна. За энэ маань одоо цаашаа яах юм бэ гэхээр одоо бид нар засгийн газраас батлсан хөтөлбөр байгаа. Одоо шөнийн цахилгааныг тэглэсэн ажиллагаа явуулж байгаа. Энэ маань одоо шууд хэрэгжээд эхлэхэд бол хүндрэлтэй. Өнөөдрийн нөгөө эрчим хүчний чадлан дийлэхгүй айлууд маань одоо цахилгаан халаагаараа тавихд хүндрэлтэй байсан. За энэ асуудлыг бол өнөөдрийн хуралдаанаар одоо бид газар зохион байгуулалтын төлөвлөгөөг нь батлаад бэлтгэл ажлыг нь хангахснаар энэ бол эхлэх юм байна. Цахилгаанд холбогдоогүй дээр нь энэ хүчлийн уналттай бараг 6000 орчим өрхүүд байгаа. За энэтэй холбогдуулаад энэ эрчим хүчний тасралтгүй байдлыг хангахын тулд бол энэ жил бол нэг 7 гаруй тэрбум төгрөгөөр бол энэ асуудлыг шийднэ. Ингэснээр 20,000 гаруй өрх гэрээ цахилгаанаар халах боломж бүрдэх юм байна. Орон сууцны үн борч байгаа энэ үед өөлөдлөх хөрөнгө худалдан авах нь ирээдүйд